2013 он зохиогдно. Энэ наадамд Монголын кикбоксing холбооноос тамирчтай оролцуулахаар зорилго тавин ажиллаж байна. Сүүлийн үед тулааны спортын нэр хүнд олон улсад өсгөн хэрээр түүнд хандах олон улсын байгууллагуудын хандлага уур амьсгал улам өрнөн байна. Казахстан улсын Астана хотноо оролцсон Азийн олимпийн зөвлөлийн 57 дахь гүйцэтгэх зөвлөлийн хурлаас 2013 онд Азийн танхимын болон тулааны спортын 4-р наадмыг бүгд найрамдах Солонгос улсын Инчхон хотноо зохион байгуулах гэрээнд өмнөд Солонгосын үндэсний олимпийн орооны ерөнхийлөгч Ноём Фак Юнг Сунг гарын үсэг зурсан байна. Энэхүү наадам Азийн тоглолтын дараа орох томоохон наадам бөгөөд хүүхэд залуус олноор хичээлдэг олимпийн төрөлд хараахан багтаж амжаагүй төрлүүд наадмын хөтөлбөрт орсон байдаг. Та бидний мэдэх кикбокс, мотобокс зэрэг спортын 19 төрлүүдээр шилдгээр шалгаруулан өрсөлдөх юм а. Мөн олон улсын спортын холбооноос зохион явуулдаг Дэлхийн тулааны спортын 2-р наадам Оросын холбооны улсын Санкт-Петербург хотноо 2013 он зохиогдох бөгөөд кикбокс, мотобокс зэрэг хас тулааны 13 төрөлд дэлхийн шилдэгүүд өрсөлдөх юм а. Дашрамдуулахад энэхүү тоглолтод оролцохын тулд эрх авах тэмцээнүүдэд оролцож, эрхийн оноо цуглуулан оролцдог бөгөөд энэ нь олимпийн системтэй адил юм а. За яг Азийн олимпийн зөвлөлөөс зохион явуулдаг Азийн наадмуудад манай 2005 оноос оролцдог болсон. За 2005 онд анх Таиландын Пхукет арал зохиогдоход нь мутаан төрөлд монголчууд анх оролцож байсан түүхтэй. За 2007 онд Макао зохиогдсон Азийн танхимын 2-р наадамд манайх 7 медаль авч ирсэн кикбокс мутаан төрлөөс. Дараа нь 2009 онд Таиландын Бангкок хотод зохиогдсон Азийн тулааны спортын наадамд манайх 1 мөнгө 1 хүрэл медаль хүртсэн юм а кикбоксing төрөлд. За улмаар 2009 онд Вьетнам зохиогдсон Вьетнам 2009 гээд Азийн танхимын спортын 3-р наадмаас мутаан болон кикбоксing төрөлд бас хүрэл медаль хүртчихсэн. Ер нь оролцсон Азийн наадам болгонд одоо кикбокс мутаан төрөл бол медаль хүртдэг. Амжилт үзүүлж байгаа юм төрлүүд. За дэлхийн тоглолтод бол хараахан орж амжаагүй. За яагаад тэгэхээр дэлхийн тоглолтод одоо эрх авдаг, эрх оноо цуглуулдаг тэмцээнд оролцдог л доо. Харамсалтай нь 2010 онд кикбоксчд маань санхүүгийн боломж гараагүй. Эрхийн тэмцээнүүдэд оролцох оноо цуглуулах. Ийм учраас дэлхийн тоглолтыг үндсэн байгаа. За дараачийн дэлхийн тоглолтод бол одооноос нэлээд бодлого барьж оролцохоор ингэж ажиллаж байгаа. Их спорт энд